Финалын шатны оролцогч Дуучин зөрөгт. Бурхны уралдаар та ирлээ. Танигийн сандалтай суухыг хүсэж байна. Оо, өдриймэнд. Өдриймэнд. Баярлалаа. Хөрөлцөн ирсэнд. За би хэрвээ татгалцахгүй бол таны мөрийг хөтөлбөр байна те. За энэ бол манай оролцогч зоригтын маань амьдралынх нь мөрийн хөтөлбөр гэж байгаа. Хүн бас өөрийнхөө амьдрал янз бүрийн мөрийн хөтөлбөр гаргаж түүнийхээ дагуу амьдрдаг баг тийм үү? Энэ мөрийн хөтөлбөрөөс татгалцахгүй бол ихний ганцхан дүрмийн уншид үзэгчдийн сонирхол өгөх үү? За тэгье. Зоригт миний би насан турш та үнэн ч шударга амьдрах гайхалтай. Цааш өөр мөрийн хөтөлбөрийг уншаад шаардлагагүй. Үнэн үү? Ток шоунд оролцоод бид болж байгаа юм дээр үзэгчдээ. Баярлалаа манай үнэн үү ток шоуны энэ удаагийн зочин бол та бүгдийн сайн таних уран бүтээлч Дуучин зоригт буюу Зори. Баярлалаа гайхалтай сайхан байна. Мэдээж танд одоо үнэн үү? Үнэн ярьж байгаа худал ярьж байгаа хэсгийг чинь шалгадаг энэхүү сайхан төхөөрөмж бид нэр холбох хэрэгтэй боллоо. За үнэн яривал өөрөөр дугарна. За худлын яривал бас өөрөөр дугарч танд одоо бид бүхэнд үнэн худал ярьж байгаа хэсгийг шалгадаг юм зөөл. За яг юуг нь нуух вэ? Тэгээд юуг нь нуух вэ? Амьдрал өөрөө нээлттэй тийм үү? Яг үнэ тийм шүү дээ. Ярьчгаа зүгээр хамаг юм ярьчих аа. Тийм үү? За ярьчгаа зүгээр л та. Ямар ядарга аа юм уу ер нь хамаг юм яриа хэлчих зүгээр л сараа. Тэгээд юуны өмнө бас нэвтрүүлэгт өнөөдөр оролцох сандыг хэн дэвшүүлсэн бэ гэхээр танаа гэр бүлийн хүн дэвшүүлсэн. Гэр бүлийн хүн чинь зөвшөөрсөн. Тийм учраас нэвтрүүлэгт орж байгаа гэр бүлтэйгээ мэдлэн үү? Харин я орцсон тэгээд гоё гэр бүл рүүгээ харж байгаа сайхан. Хуцаа таарай ой. Оо. Өөрийнхөө гэр бүлийн таны гэр бүлийн эхнэр бол манай Чука санд болгож нэвтрүүлэгт оролцсон. Харин Чукагийн минь сайн найз, дотын найз Баярмаа энэ хоёрын хүсэлтээр одоо нэвтрүүлэгч өөрийгөө ч оролцууллаа. Энийг юм хизээ ирсэн юм бэ? Би бүр өстө амар олон жил юм гадаад явсан шээ. Явж явж ирсэн. Сингапураас хизээрсэн чи. Аа? Найз нь Америкас ирсэн шээ. Тийм үү? Үгүй би ямар хил гараад явсан. За ямар ч байсан эхнэрээ ээжгээд андуураад эхэлчих шиг байна. За энэ нэг юм асуудалтай биш юм хаа. Хэрвээ та тэгтээ өнөөдөр манай энэ хүн өнөө ток шоуг ялчихдаг юм бол тэрхүү цүнхэнд баярлах 100 сая төгрөг таних болно. 100 сая төгрөний эзэн болно гэж би итгэж байна. Хамжид төсөө хадгалж байгаа юм уу гэж байна. Амжилт төсөө хайртна. Хаа юм бэ? Аа? Хай. За. Хамгийн ихний асуулт. Та өөрийгөө Монголын топ 1-р зэрэглэлийн дуучин од стаар гэдэгт итгэдэг үү? За яаж тээ яаж ч бодсон тий. Гүгү. Итгэдэг үү? Өөрийгөө бол Монголын номер 1 дуучин pop од гэж бол итгэдэг юм байна шүү дээ. Тийм шүү дээ. Дотор нь итгэдэг юм байна тийм үү? Гүү яах вэ? Мөрөөдөж явдаг л та яа. Мөрөөдөж явдаг тийм үү? Хоёр дахь асуулт хамгийн энгийн. Одоо би Монгол улсын хөдөлмөрийн баатар төрийн соёрхол ардын жүжигчин гэдэг цол тэмдгийг авахд хангалттай хэмжээний карьертэй гэж өөрийгөө бодож явсан уу? Үнэнгээ хэлээ хэл. Чи над ярьж л хэлсэн шүү дээ хэл. Тэгсэн чинь бодсон уу? Хүүхэд насны мөрөөдөл шүү дээ. За. Тэг хэлээч тэгээд. Бодчих бод бодчихсан мэт. Бодчихсон. Баахалтай. Оо энэ үү? Үнэхээр юу? Цоп бай, үнэхээр юу? Баярлалаа таны нэг асуултанд. Амжилттай гайхалтай сайхан хариуллаа. Өдөр утсан 2019 онд та Хишиг далаа та хоёр уран бүтээлийн шугамар Европын орнуудаар аялан тоглосон. Тий. Хэдийн хугацаа өнгөрлөө? Ер нь бол нэг сар явсан. Сар гарны хугацаа өнгөрсөн тий. Энэхүү сар гарны хугацаан дотор Хишиг далаа та хоёрт уран бүтээлчээс гадна өөр ямар нэгэн харилцаа үүссэн үү? Ой тийм. Бол хэлээч байхгүй шүү дээ яаж ч утсан найз үгүй ээ гойгогоо энэ я юу болоод байгаа юм бэ хөтлөгч энэ арай юу шүү дээ энэ бол чи байж л та чи юу гэдэг юм сүртэй юунд яруу юм дээ байж байгаа шүү жоохон юу юу гэдэг арайдах юм тэнэг юм шиг яавал гэж та хамтар дуулдаг орой болгон дуулаад ороод ирдэг яацын ерөн чукач ястаа солиотой арай тийм шүү дээ тэнэг юм аашин самбай байчихлоо юу болоод жирэмэр таатай байгаа юм бэ чи одоо та батараад байж л та чи чи одоо юу юу гэж та Ба би бас гэр бүлийн оролцогч гисэн гэр бүлийн хүн одоо чуукаг бас тавьсрагыг үсэж байна. Миний газар ороод баа цаанд орлогуул яг энэ чинь. Тэр утгаар нь хэлсэн та битий шууд утгаар нь. Залуу уран бүтээлчтэй. Залуу уран бүтээлчтэй чуука чи. Залуу уран бүтээлчтэй чи ойлгооч тээ. Хидэстэ баяр маа наадханд одоо бүр. Йоо ёо. Тийм юм шүү дээ. Өрөөд юм шүү дээ. Баяр таарамс. Тийм байлгүй дээ. Йоо фуу гэдэг. Одоо манай асуулт өрөнхийдөө хөндөрч эхэлнэ. Өөрийн ихнэр Чодон зэцхийг хуурж байсан уу? Яг гоо ерөнхийдөө бол араар тавилт гэсэн үг шүү дээ. Ерөнхийдөө бол гудамжаар зүрж байгаа эмэгтэй хүнийг харлаггүй яах юм бэ? Тэр чинь хүний хинч харна шүү дээ. Тийм биз дээ, тийм зөвшөөрн шүү дээ. Ер нь бол
Harlaa гэд одоо хуурдаг л биш юм бол хуурдсан удаа бол байхгүй надад бол. Харамсалтай байна. За төр тавьшир хөрсчөөд ямар ч үсө бид нар нэвтрүүлгээ дуусгах ёстой. Өнөөдөр бас 100 сая төгрөгийн дэнчин тавьж өөрийнхөө амьдралыг бас дэнчин тавьж хүрэлцэн ирж өөрийнхөө үннийг хүчиж байгаа. Бүх зүйлийг үнэ шударгаар ярьж чадж байгаа зоригтой хэд бол урам өх хэрэгтэй гэж бодож байна. За яа. Манай нэвтрүүлгийн хоёр дахь шат болох таны үнэн худлыг нотлох нэгэн гэрч байна гэдээ би гэрч буюу зочин оролцогчийг тайлснаа өрж байна. Зочин оролцогч. За таны нэг шишээ хөөсч байна. Үгүй ээлгүү дээ. Гүүгүү юу хараа. Чука чука. Бэж баярма чи хараа. Найдтай хэлэлтэй. За сайн байна уу таны өдөр минь төргий. Бид бүхний хөрдлөгийг авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. За нэвтрүүлгийн гэрч болох гэж байгаад маш их баяртай байна. За би танаас хэдгэн зүйл тодорхойлно. Та зоригт гэдэг энэ хүү хэрхэн уран бүтээлчийг таних уу? Танилгүй яах вэ? Таньдаг бол яаж? Ахын амьдралтай хүн шүү миний дэ чи. Бас бодож хэлээрэй үгүй. Зүгээр таньдаг гэж ч болно шүү дээ тийм. Ер нь бол тань тийм үү? Тань. Ойлгомжтой шүү дээ. За. Та харин манай оролцогч оюун зүйл хэмээх энэ бүсгүй таних уу? Хаан таарч илээ ойлаа. Мэдв санаж нь уу? Би харсан юу таа. Их л олон таарч байсан да. Та дуучин зоригтой ямар холбоотой хүн бэ? Би зоригогийн эхнэрийнхэн найз байна л да. Эхнэрийнхэн найз, Чукагийн найз. Аа. За, өнгөрсөн Нямгаригийн орой. За, танаа эхнэр Чука гэртээ хоноогүй. Аа. Та хаана унсан бэлээ? Бидэнд хэлж өгөөч. Шүүн паприкт аавынд очиж хонсон л да. Аавынд очиж хонсон. Тэр өдөр та гэрлөөгөө уцастаад нөхөртөөгөө зоригттай ярьсан байсан. Нөхөрсөн тэгэхэд танд юу гэж хариулсан бэлээ? Гэртээ байна л гэсэн л дээ. Гэртээ л байсан шин тээ. Гэртээ байсан уу? Гэртээ байсан. Аа. Гэртээ байсан. За. Вау, гахал да гэртээ байсан. Гэртээ л байсан шүү дээ. Би тэгж ярьсан шүү дээ. Тэгээд гэртээ яриаггүй гэхдээ. Тэгээд энд юу болоод байгаа юм бэ энэ ч вэ? За, одоо манай би давхар махар. Манай оюун зул бидний гэрч болох харсан мэдээдээ хэлнэ үү? Нямгаргийн орой болон даваа гаргийн өглөө. За, яг ингэсэн юм л та. Нямгаргийн орой нэг хүүхэнтэй зөргөө гэрлүүг орж явахыг нь харсан юм би. Тэгээд даваа гаргийн өглөө тэр хүүхэнтэйгээ дахиад гараад ирсэн. Тэр эмэгтэй бидний шин дунд байгаа ло. Байна. Та зааж өгнө үү? Би л байгаагүй шүү. Баярма. Баярма. Эхнэрээ чи хамгийн сайн найзтай та бүтэн сайн үзэж гэртээ байсан уу? Энэ асуулт. За чи хариултыг сонсөө. Хариултыг сонсөө. Байсан уу? Хариултыг сонсөө. Чи тавшираа. За тавшираа. Энэ ингээд шүү. Чука орчих. Та хоёр бол ямар нэг асуулт үүсэхгүй өөрсдөө дэнчиг тавьж орж ирсэн гэдгийг санаарай. Нэвтрүүлгийг дуусгах тайван байна шүү. Орлогч баярмаа суугаарай. Очиж очиж чи баяртай явах тийм. Нямгаргийн орой. Баярмаа танад байсан уу? Ороод гарсан. Ороод гарсан. Ороод гарсан. Тэстэй. Ороод гарсан. Ороод гарсан шүү дээ чи одоо. Чи яасан актер самраа хүн бэ чи дүрнээс хойш? Хамгийн боох энэ хоёр ч баг хамар мангаа уулсаа шүү дээ. Чи олоогүй ээж бас ингэж болохгүй. Болохгүй шүү дээ чука чи олон жил найзсан найзсан шүү дээ чи гас нэвтрүүлгээр бүх юмаа дүгэнж болохгүй шүү дээ чи ямар амар юм бэ? Чи юу хийсэн тайлбарлаа илчтгүүл ороод. За юу хийснэ тайлбарлаж. Ороод гардаа наа чи. Ороод л гарсан шүү дээ. Юу ороод? Чамайг асуусан байхгүй байсан. За за найз нь дараа ирээдээ гэсэн өөр яасан юм? Юу амар? Бодлоо яриад шүү дээ. За юу уснаа дээ. Ямар ч даваа гаргийн өглөө гарсан юм байна. Нямгаргийн орой бол орсон юм бэ даваа гаргийн өглөө гарсан. Бүтэн нэг шиний асуудал болсон. За түүнийг үнэн зөв тайлбарлаж байна. Би амьдралтай хүн шүү дээ. Бас чи олон юм юу хэлээ үү дээ. Юу нэг шин тасарсан байна. Бүтэн амьдрал үзад хэл гэж орж ирээ үү дээ. Тэрийг үлдээд гар. Яаж битгий. А худлаа бай. Тооч сай ямар ядаргаатай нэвтрүүлгээ. Ер нь болио болио ямар мөнгө чухал. Нэвтрүүлгээ дуусгах хэвээр. Яа ч дээ амьдрал шүү дээ энэ ч одоо. Үнэн хилчгэлтэй дэхүү. Нөгөө үзээд сууж ах шиг байсан шүү дээ. Би тэгээ яаж мэдтгэв юм бэ? Тий одоо нэгэнд баригдсан үнэн гэл чи тий. Үнэнгээ хилчих. Баярмаач хүлэн зөвшөөрлөө. Тий нэгэнд угаасаа одоо өнгөрсөн. Уу яг одоо кино дууссан. Нилэн хямралтай байсан гол дүр өгсөн. Тэгэл газраар орцосч өгсөн өөр яасан би дээр нэвтсэн ямар өнкрөө дунсан биш өгсөн баас яасан юу юм тээ зөвхөн хариултаа нэвтсэн харин үнэ хариултаа байсан бүгд хариултыг бид нар сонсон хаттай хаттай кино үзэл үнэ өөр зүйл бодоагүй гэдэг та итгэж болно үнэ юм уу юу би одоо хэлээд л шүү дээ та манай төхөөрөмж тань үнэ гэдгийг баталлаа хэвчсэн шүү дээ хөрөлдөн ирж бид бүхэнд гэрч болсон тань маш их баярлаа за
Минэс бие бодороо тэгэд тийм ээ. Одоо юу юуг төрлөө ямар амир юун дээрээ явам байсна тэндэг дээрээ явам биш үнэн мараа. Тэгж байгаа. За би танаас одоо тань нэгэн боломжийг үлдээнэ. Өнөөдөр та үнэн сэтгэлээсээ эхнэрээсээ уучлалт гуйж чадаж сэтгэлээсээ үнэн сэтгэлээсээ хэлж чадвал 100 сая төгрөг таних бэлэн болох бэлэн байна. За арилжчих. За чи сэтгэлийн үнэн одоо сонсон бид бүхэн. Хамаг хүлс бас баасан цаашаа бас. Гэтэ юу эхнэртэй бол хайртай гэж хэлмээр байна. Ягаад гэвэл бид хоёр бол бас амьдралын минь салшгүй нэг хэсэг нэгэн биений минь нөгөө тал тийм үү те бүгд л би нэг энэ их амьдралыг босгохын төлөө бид хоёр бол үнэхээр хичээл зүтгэж явсан. Чин үнэн чи хайрын төлөө хин энийгээ ч хуурлгүйгээр бид хоёр ийм олон жишээ үүсгэв. Гого. Бодтой хутлаа те бодтой ярихгүй бол тий. Одоо жоохон сүүлийн үед жоохон олон жил олцохоор залхаддаг юм байна. Гэхдээ эргээд хойд гоё олноо ч юм уу. Ер нь хүний амьдралд нэг ийм юм байдаг шээ. Арав жилийн хугацаанд залхаж байгаач гэсэн ирээдүйд болох олон жилийн хамтдаа тууж өнгөрөнө гэж найдаж байна. За та бол нөхрөөгөө уучласан тийм үү? Нэг юм асуучих юм яас. Дахиад хөөгддөй болох юм уу? Яг одоо тэгээд чадчихлыг үл хийгээд юм ярьж гэдэг шиг. Чадлаараа оцноо харин. Баярлалаа маний энэ үдэгийн үнэнээ ток шоунд оролцсон оролцогч Дуучин цагт байна. Ангараа талсан үдэстэй бүхэндээ баярлалаа. Бурхны авралаар чи ирлээ нэвтрүүлгийн финалын шат 6 дугаар сарын 28-ний Нэмгарагийн 20 цагаас боловсрол телевизээр.